Баярмаа. Би чамд энэ нуурын уснаас ч илүү их хайртай. Энэ нуур чинь тэр ширхчүүл яах юм? Тэгвэл би чамд шүүн гялалзах тэнгэрийн оддоос ч илүү их хайртай. Өдөр нь яах юм бол чи? Тэгвэл би тэнд бэлчиж аваа хонь малнаас ч илүү их чамд хайртай. Хонь мал чинь зодонд өгдөө шүү дээ. Баярмаа. Би чамайгаа үнсье. Юу нэ? Би чамайгаа ганцхан удаа үнсье. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Би чиний бодсон шиг охин биш шүү. Чи намайг их буруугаар ойлгож явсан байна. Наац. Тэгвэл намайг уучлаарай. Астраа. Тэнийг юм уу? Хүн тоглож явах чи бодлоо итгээд босоод яваад байсан. Эмэгтэй хүн чи анхандаа ингэж бодлоо жоохон сүрддэг байхгүй юу? Чи сүртэй байдаг байхгүй юу? Шууд төвшөрч тэнийг байдалд орно шүү дээ. Тэгвэл үнсье. Яг гэдэг юм ямар заваа юм яриад. Баярмаа үнсье. Болоо чи юу заваа юм яриад байгаа юм? Баярмаа үнсье. Чи ямар тэнийг юм ямар заваа? Баярмаа. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа. Чи намайг Оо шавраа. Энд байсан юм ээ. Ядчих бас надад хайртай. Би яаж төрсөн юм бэ? Мэдгүй. За ирчүүд хонь. Аль хоньшоортой намайг авна үз. Алал алал алал. Ямар Баярмаа! Баярмаа, би чамд үнэн сэтгэлээсээ хайртай штэ. Баярмаа! Наа алдар чи чамд худлаагаасаа хайртай. Баярмаа! Наадах чи дотор тамиртай шүү. Би бол гадуур тамиртай байхгүй юу? Э баярмаа! Би чамд хайртай. Баярмаа! Баярмаа! Чи арай энэнийг хачин юмтай гэрэлэх гээд байгаа юм биш үү тэ? Шүүхэн яахад өтөө өдрөөрөө сантин. Ээж аа бид гурын хүчин зүтий зэрэгтэй болсон байхгүй юу? Дээр нь бас надад хандтай. Аа. Баярмаа. Чи минь ботхон бормонцтой. Яриад. Юу яриад юм? Тан цагаан шүдтэй. Тэр нь ч арай юу юм бэ? Баярмаа. Чи яасан сайхан урт өстэй юм бэ? Боллоо юу гэдэг юм бэ? Баярмаа. Би чамайгаа тэрий. Заваа юм яриад байгаа юм. Би чамайг тэрий. Ямар заваа юм яриад байгаа юм чи болооч. Чи намайг юу гэж бодсон юм бэ? Болооч. На гар мар чи хаагур яваад байгаа юм би. Болооч. На гараа аваач. Яна. Баярмаа. Одоо үнсье. Одоо үнсье. Чи болооч юу гэж бодоод байгаа юм бэ намайг? Үнсье л да баярмаа. Чи болооч. Баярмаа. Чи ямар заваа юм бэ? Баярмаа үнсье л да. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа! Ямар Баярмаа! Оо шавраа. Би чинь хайртай. Баярмаа. Ямар ядаргаатай юм бэ? Тань маландаа өгөхгүй юу? Э баярмаа. За хоёртаа ингэж маягилж яхаа. Яг англи хэлээ сурсан дээр баха. Баярмаа! Баярмаа! Чамаас сууж байгаа. Намаас сууж байгаа тав. Чи яах гэж чи яах гэж ирсэн? Чи яах гэж чи яасан? Чи яах чи яах гэж ирсэн? Чи яах чи өөс. Байдгүй шүү. Тийм тамхи чөмөр байх байдаг юм. Чамаас нэг уур жоохон хийж байгаа сэтгэл аваад явъя. Оо зүгтэй. Хүй. Гайгүй ч юм. Яаж чага удаан давны өчөө чичээ. Яава. Зүгээр цаг найдах гэж арай ч нэг эвлэж авчихсан хамгийн өсөж альчих. Би чамайг цагийн өмнө цай байдаг гэж явуулаагүй юу? Чи нэг зунгаарлсан, зууралдсан юм л энэгээр явах юм аа. Танаа удам дотор нэг ясны хий байсан бох уу? Үгүй. Гэж л байна гэж юу юм. Яриагаа дуусгахгүй ингээд өмнөөс нь ингээд хоёр өгүүлбэр хэлж үр цайлгаад байна. Чи харагны аяг байна гэж юу? Аа тэр надад. Архины аяг гэж юу? Мэдгүй байна аваа тэр. Юу нохоо идэврөө начааж. Жов, жовг нь хай. Яа шалав шалав шалав. Яандаа жавхлам яан яаж ингэж амьдран да. Чи надад би амт хангаад өгөх гэж чи ойлгож байна уу? Ямар хурдан уут юм бэ гэж үдэхгүй яа ям сангаад байна чи. Үгүй. Баахаа. Дахиад уухгүй одоо болоо. Дахиж уухсаар зүг цайлаа. Хөш. Оо. Чи ер нь энд ингэж зунгаарлаж байж байгаа сумын дүү ор. Сумын дүү дээр улсууд барилга бариад байна. Тэд нэг нэгэн хэмээр юм одоо. А зуурам яаж вэ мэдв? Яг шидэн хэрэгтэй ба та. Хоёрдугаар гэвэл чи арай мото охины талаар бодож санаж байгаа зүйл байна уу? Одоо яаж хүнтэй суулгах вэ? Миний охин шиг царайлаг охин байхгүй гэж гоцох гэж байгаа л да энэ. Хоёр царай мото хөл үеийг харахаар нэгэн царайлаг харагддаг байх ээ. Уухгүй бодоо. Одоо бас аяг хоол хийгээдгүй шүн дунд хоолтой залгах нь. За. Танай ээж аав хоёр нь яхаараа чам жавхлан гэж нэрхсдэг байна. Үсрээл уумраа чам гэдэг нэр өгмөр байгаа шүү дээ. Нэр нь хүндэтсэн мохог. Ай! Ай, юу ай вэ? Яач вэ? Юу вэ яач вэ? Яагаад вэ? Чи яагаад ч юм ямар ба хай гэдэг. Гүүгээд явуулдаа чи яа. Гүүгээч. Согтуу ахтаа аваа суудгал буруутсан. Нөхөр шиг үедээ үнсэн царайтай охиноо яаж хүнтэй суулгая тааж. Ууган ч дотоод сэтгэл нэг л даруй юм байгаа юм л да. Гаднаас нь анхаарлыг мөргүүлсэн сонсмол шиг харагдаад байна. Адэрч. Сэтгэлээ сэргэлний сэтгэл замнаа. Хаа. Хэд үхрэл хай тарлаа үлчээчлээ. Энэ хэд автогоос худаагүй чи. За тэгье. Юу гэ? Тэгье аваа. Би одоо чиний аав. Мэдгүй. Утсандаа чи. Ууган ч ангал мангал хэл үзээд их хэл дөрөн болоод байгаа шүү. Даач гаднаас нахал. Биш үү? За юу энэ фатин? Яах гэдэг юм бэ? Насан турш охин хүн яах гэдэг юм бэ? Насны төрсөн охин хүүхдийг яах гэдэг юм бэ? Нэлхэм нэлхэм нэлхэм. Данс тарамут. Югне? Юу гэж вэ? Ой. Над кофенагаас хийчихэж. Кофена гэдэг чинь юу лээ? Кофена. Аанчаар харцаа кофена гэдэг. Хэрвээ сүйтэй бол моло кофена. Аа, манайх ямар кофена чанах шүү дээ. Дандаа моло кофена чана шүү дээ.